хараад үзэх юм бол боловсролын салбарт үнэхээр тийм шинжилгээний үр дүн гарсан уу гэдэг дээр та юу гэж бодож байна? Тийм, тэгэхээр бид нар 4 жилийн хугацаанд сургуулийн хөтөлбөр сургуулийн өмнөх боловсролоос эхлээ шинжилсэн. Нэгүр хэлбэл сургуулийн өмнөх боловсрал бол зөвхөн одоо сургууль бэлтгэдэг тогтолцоо биш. Энэ сургуулийн өмнөх боловсрал бол насан туршийн хүний хөгжлийн суур үе юм а гэж. Суур үе учраас тэр хүний одоо ирээдүйд хэн байх вэ гэдэг нь одоо яг цэцэрлэгийн насанд нь шийдэгдэх нь ба шүү дээ. Тийм учраас бол аль болохоор тэр тоглонгоо суралцдаг, үлийн аргаар суралцдаг. Нэгээр хэлбэл цэцэрлэг дээр байгаа тэр 7-8 цагийг бол бүрэн одоо өөр хүүхдийн хөгжилд зарцуулдаг. Ийм шинжил хийсэн л дээ. Баг боловсруулаа бид нар бүрэн одоо шинжилж чадлаа. Баг боловсруулаг бол бид нар одоо хүүхдийн өөрийнх нь суур мэдлэг дээр суурлаад хүүхдийн хөгжилдээр анхаарад нэгээр хэлбэл хүүхдийнхээ чадваруудыг тодорхойлоод тэр чадваруудынхаа акцийг одоо үнэлдэг тэр тогтолцоор орсон. Сургууль цэцэрлэгүүд дээр эхлээд та бүхэн энд одоо энэ шинэ аргаа туршихын тулд лаборатори сургууль цэцэрлэгүүдийг сонгож аваад туршиж үзээд дараа нь одоо энэ хичээлийн жилээс бүх сургууль цэцэрлэгүүдэд энэ аргаа хэрэгжүүлж эхлэх гэж бий болгоод байгаа шүү дээ, тийм үү? Тийм. Тэгэхээр бол баг боловсрал бол 2 жилийн өмнө хэрэгжлээ шүү дээ. Тэгэхээр бид нар бол одоо эрдэмтдийн баг бүрдүүлээд 2 зөвлөх баг ажиллаж байгаа. Нэг нь дээд боловсралын одоо ажлыг сайжруулдаг баг. Нөгөөх нь бол баг дунд боловсралыг одоо хөгжүүлэх баг гэдэг эрдэмтдийн 2 баг байгаа. Тэгэхээр энэ 2 багийн хажууд 200-аас 300 орчим эрдэмтэн судлаачид ажиллаж байгаа. Тэгээ энэ хүмүүс эхлээ цаасаа хийгээд үндсэндээ ямар онлоор явах юм, ямар сургалтын технологиг ашиглах вэ, ямар одоо бодлого баримтлах вэ гэдгээ гаргаж ирж байгаа юм. Энийг гаргасны дараа лаборатори сургуулиуд дээр туршилт хийж байгаа. Нэгээр хэлбэл хөтөлбөр гарлаа, урчилсан хөтөлбөр гарлаа, туршилт хийгдлээ. Энд бол 5000 орчим багш оролцож байгаа. Тэгээд нэг жилийн дараа дахин одоо туршилтын үр дүнг баталгаа ажиллаад орон даяар нэвтрүүлж байгаа. Тэгэхээр баг боловсрал бол 2 жилийн өмнө орсон. Сургуулийн өмнөх боловсрал бол саяны одоо энэ өнгөрч байгаа хичээлийн жилд явагдлаа. Тэр та 4 жилийн өмнө сайдэр томилогдохдоо энэ боловсролын салбарыг шинжлэхийн тулд юунаас яаж эхлэх вэ гэдгийг эхлээд бодсон баг. Гэхдээ хүүхэд бүрийг хөгжүүлэх гэдэг энэ санаагаа та хаанаас яаж олж авсан юм? Тийм, тэгэхээр бол би өөрөө гэр оролдоос 3 удаа сонгогдсон гишүүн шүү дээ. Тэнд бол бүх асуудлууд тэнд байдаг, тийм ээ. Олон хүүхэд сургуулиас завсардаг, олон хүүхэд хичээлийн дундуур гарч явдаг, олон хүүхэд одоо дунд сурлагтны игнээр рүү шилждэг, тийм ээ. Олон хүүхэд, олон залуучууд сургууль төгсөөд ажилгүй болдог. Одоо олон залуучууд архинд орж байна. Олон гэр бүл салж байна. Тэгэхээр энэ болгон бол яг хүүхэд наснаас нь л эхлэх хэрэгтэй. Тэр хүүхдийг л ямар нэгэн зүйл чаддаг байхад нь тэрийг нцаагаал, тийм ээ. Ямар нэгэн зүйлийг ойлгох цаг хугацааг тухайн хүүхдэд өгөхгүйгээр тэгээд зүгээр л өнөөдөр ирсэн даалгаврыг гүйцэтгэж чадахгүй бол чи муу хүн. Өнөөдөр хийсэн хийх гэрийн даалгавраа хийж чадахгүй бол чи муу сурлагтан гэж ингэж хассаар байгаад ингээд маш олон ажилгүй хүн гардаг. Гэхдээ бид бол их уцрагцсан. Бид бол чадахгүй байна, тийм ээ. Асуудлаа шийдэж чадахгүй байна. Зөндөө боломж байхад ашиглаж чадахгүй байна. Урагшаагаа явж чадахгүй байна. Газар дээрээ хий эргээд байна, тийм ээ. Нэг нэгээ их муулж байна. Заримдаа дахин шүтэж байна. Тэгэд орол эргээд байна, тийм ээ. Тийм учраас бол 90-аас Монголын ирээдүйн төлөө ажиллаж байгаа улс төрч хүн бол асуудлыг шийдэж чаддаг. Урагшаагаа алхаж чаддаг. Хөгжил авчирдаг тийм л арт түмнийг гаргахын тулд ажиллах юм байна гэж би өвдө бодсон. Тэгээд тэрний төлөө юу хийх вэ гэхээр 90-аас монголчууд цөөхөл авчраас хүн болгон авьяасаа нээх хэрэгтэй. Жишээлбэл Жанцан нуруугаа авьяасаа нээгээг өөрийгөө хөгжүүлээг бол тэр хөгжмөд хаана баг. Лувсан шаруугаа өөрөөхөө авьяасыг олж хараагүй хөгжмөөрөө яваагүй, тийм ээ. Малчин ч юм уу эсвэл засвар ч нь эсвэл дарга хийсэн бол тэр хөгжмнүүд хөгжим хаана явах вэ, тийм ээ. Тийм учраас ерөөсөө хүүхэд бүр хөгжих хэрэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл одоо цөөхүлээ арт түмэн учраас хүн бүр хөгжиж ижил энэ улс орныг авч яваа. Тэрний зүш бусад одоо 700 сая хүн амтай улсад бол тодорхой мэдээж гоц авьяаснууд нь хөгжүүлэл аваа явчих бах. Манай Монголд бол 3 сая ухраас бас одоо нэг хүн болгон хөгжих үүрэгтэй болж байгаа юм тийм. Жишээлбэл 10 төвшин баяр байсан бол яах гэж боддоо. Тэгсэн бол аруулаад одоо дэлхийн олимпийн авраг болоод аруулаад хөрөнгө орлого сайжраа явчихсан, тийм ээ. Тийм учраас бол тэндээс би юу бид юу олж харсан бэ гэхээр ерөөсөө энэ чаддаг зүйл байна. Хүн болгонд байна. Тэр чаддаг зүйлийг нь боловсрлын энэ 12 жилийн хугацаанд өөрийнх нь гарт оруулъя. Тэгэхээр итгэлтэй амьдрна. Чаддаг зүйлээрээ бахархаж амьдрдэг хүн болно, тийм ээ.
Тийм учраас бол бид нар хүүхдний үрийг хөгжүүлэх гэдэг сан санаачлагыг гаргасан. Тэгэхээр өмнөх сайд жишээлбэл Отгон Баяр сайд үед бол Кембрижийн боловсрол гэж яриад байсан. Одоо таны үед бол одоо цөм хөтөлбөр буюу одоо хүүхэд бүрийг хөгжүүлэх гэдэг ийм хөтөлбөр хэрэг энэ хоёр чинь хоорондоо зөрөөд ийн үү эсвэл одоо нэг вэ чадчихэв үү? Та юу гэж харж байна? Жишээлбэл одоо Кембрижийн хөтөлбөрийг бид нар ингээд 100% авлаа. Гэж зарлцгаар та нар аа тийм байна гэдээ ойлгочихлоо шүү дээ. Тийм ээ. А гэтэл энэ дотор юу байгаа юм? Агуулга нь юу байх? Кембрижийн хөтөлбөр дотор Монголын түүх байгаа юу? Монголын хэл уран зохиол байгаа юу? Байгаа юу? Байхгүй л санагдаад ах юм. Гэхдээ байхгүй зү. Англид Монгол хэл заах уу? Заахгүй шүү дээ. Тийм ээ. Америкт заахгүй. Надад Кембриж бол зах дээрээс 5 судлаач авчихсан. Гэрээнийхээ дагуу. Кембрижийн багш нар биш шүү дээ. Зүгээр зах дээр зар тавиад Монгол зөвлөгөө өгч байна. Оролцох юм байна уу гэдэг. Гэхдээ тэгсэн шүү дээ. За тэр усуд ирсэн арга зүй хувьд яг дэлхийн шилдэг арга зүг авна гэдэг даалгаврыг би өгсөн. Яавал бид хүүхэд бүрээ сонсдог. Хүүхдийг загнахгүйгээр сургадаг. Хүүхдүүдэд хайрладаг, хөгжүүлдэг тэр арга зүг авах вэ гэдэг уралдаа явж хахад бид нар багшаа мөрддөг системийг бидэнд санал болгоод бид авахгүй. Тэгэхээр та Кембрижийн боловсролыг бол татгалцахаас авахгүй босон гэж хэлсэн. Татгалзаагүй, авах авсан гэж авахгүй. За за. Нэгүр хэлбэл төвчнэрийн агуулгыг авлаа. Арга зүй дээр нь хамтарсан зүйл хийж байна. Үнэлгээ байна. Үнэлгээн дээр бол одоо миний хэлж байгаа тэр чадварын үнэлгээг хийсэн хэсгийг нь авж байгаа юм. Тэгэхээр та өмнөх сайдын одоо шинжилгээс авах гээх ухаанаар үргэлжлүүлсэн гэж ойлгох уу? Тэгэлгүй яах вэ? Тэгээ шүү дээ. Тэр чинь бид нар сайн зүйлийг бол аваад явна шүү дээ. Тэрнээс илүү сайн зүйл байхад бид муу зүйлийг нүдэ ханаад авч бас болохгүй шүү дээ. Тэ? Төвшин хөрөхгүй бол авахгүй шүү дээ. Нэгээр хэлбэл энэ олон хүн сургууль төгсөж гарч ирээд яг ямар ажлын байран дээр очих вэ гэдгийг унших аргагүй болчиход байна. Тийм учраас илүү ямар ч үе цаг үе тохиолдог байсан амьдралын аваа явдаг хүн нэгдүгээрт хэрэгтэй гэж аахгүй. Нэгээр хэлбэл амжиргаатай хүн, амьдрах ухаантай хүн, амьдралыг нэг даваа гаргадаг хүн дээр нь итгэвчтэй суралцдаг. Итгэвчтэй суралцдаг. Бүтээлчээр суралцдаг. За яг ийм хүмүүсийг ийм бодлогыг бол бид хэрэгжүүлсэн. Энэ бодлогыг юу гэж хэлдэг вэ гэхээр одоо хуучин битүүрийн боловсрал авсан боловсрал бол гадны удирдлагтай. Багш 100 удирддаг. А энэ боловсрал бол өөрийн удирдлагтай. Багш удирдан гэхдээ өөрөө бодно, тунгаан шийднэ. Юмны учрыг тайлна. Тийм учраас өгсдөө тэр суур мэдлгүүдээ илүү амьдралтай холбосон амьдралд ирээдүйд ирэх даалгавруудтай нь холбож өгөөд гүнзгийрэх зүйлээ бол академик тал дээрээс тэр бүтээл суралцгын тал дээрээс тэр түлхүү гүнзгийрүүлж байгаа. Та жоохон товчхон ярмаар яа гэхээр нэлээд нуршиж ярих юм. Ер нь одоо гончидэрч гişүүн одоо зарим нэг гişүүдээ танаас энэ тэр одоо ярьцлага авахар ингээд бүр ингээд хадуураа нэлээд их гэж тайлбарлах гад бүр ингээд ойлгуулах гад бүр ингээд нуршаад явчихдаг байхгүй. Та ингэж ярихаа одоо хэзээ болох юм бэ? Тэний зөв дээр асуухаар гол хариултаа авах гэж нэгэн бүр ингэ сонсор адил сүлдээ бүр ингэ нэг мэдхэд цаг явцсан байх юм. Тэгэхээр сүлүүд таныг тойрсон бас янз бүрийн хил ам гараад байна. Тэгэхээр энэ талаар бас үзэгч асуугаасаа гэж мэдээж бодож байгаа. Та боловсролын салбарыг шинчлэх нэрээр гадны шашныг Монголд оруулж ирэх гэдэг юм уу? Тэр мөүний шашинтай та юм их холбоотой болчиход байгаа юм уу? Ямар ширхтэй. Тэгээ нэгдүгээрт бол мөүний шашинтай надад холбогдох зүйл нэг ч байхгүй. Би энийг бол хариуцлагатай хэлий. Зүгээр ерөнхийлөгчийн зүйлд өгсөн дээр яриаг анзаархад бол шүтлэгэл юм шиг байна лээ тийм ээ. Тэр нэг хүн нөхөр мүүн гэдэг нөхөр өрийгөө шүтүүлдэг нэг програм хийсэн мэт байна. Та ерөнхийлөгч өгсөн яриаг үцгэд гэдэг чи өгсөв. Тэгэхээр та өөрөө чи мэдэх юм. Чи мэдэх юм. Уу би зүгээр тэр сонир хэвлэлээс л учрыг нь олж уншиж байна шүү. Би бол өөрөө математикийн суурьтай инженер хүн. Тэгэхээр одоо тэр шашин шүтлэг гэдэг юмны чи нарийн учрыг олдгоор ингээ хүн боллоо шүү. Эгээр хэлбэл бидний үеийнхэн бол социализмын бүтээгдэхүүнүүд бол илүү прагматик. Түүнээс биш хүүхэд байхдаа ээжийнхээ гараас хөтлүүлээд сүм хийдэд очоод залбираад л яг тэрийг ингээд сургаал болгоод авсан зүйл бол бидэнд их маруухан шүү дээ. А тэгвэл бид бол бурхандаа залбирч явдаг. Ийм л хүмүүс үздэй. Ер нь бол зарим нь яг хөө ингээд өөр өөр шашны ном сонсдог юм шиг байна. Тэгэхээр нэгдүгээр ямар ч холбоогүй. За хоёрдугаарт бол энийг намайг холбож гэдгээр нэмэргүй. Жишээлбэл одоо мөүний шашны зүгээс танд тодорхой хэмжээгээр нэлээд их хөрөнгө мөнгө амлаад одоо бидний үйл ажиллагааг дэмжиж ажиллаач гэсэн хүсэлт ирсэн.
Үгүй. Тийм хүсэлт байдгаа би сайдын алуу 4 жил ашиглад бол ямар нэгэн тэр шашны төлөөлөл буюу эсвэл одоо тэр байгууллагын ямар нэгэн гишүүн надад ажил ярьж байгаагүй. Гэтэ 4 жил сайд хийхдээ тэдний ямар ч арга хэмжээнд оролцоогүй, ямар ч төлөөлөгчтэй уулзаагүй. А ер нь бол яг сайд усны дараахан байх. Тэр инктайвны холбооны дарга нөлөө Монголд айлчилсан. Монголын удирдагчид бүгд уулзсан байх. За би бол уулзаагүй. Аа. Тий. Яагаад уулзаагүй вэ гэхээр тухайн үед энэ төр цаг магнч над таараагүй. 3 дугаарт гүтгэл нэмэргүй. Тий. А гүтгэлгээ стрэг нцаалт хийхэд бол төвхтэй чи өөрөө мэдэн шүү дээ. Тэгтээ мөнтэй холбоотой ямар нэгэн сэжим гаргаж ирэл таны эсрэг дайраад байна. Оо тэгээ манаа нэг ажилт нь бол тэр байгууллагад ажиллаж исэн байлаа шүү дээ. Ямар ажиллаж байгаа одоо насан баярыг ажиллаж исэн гэл над руу дайраад байгаа үсттэй тийм ээ. Би энэ салбарын хэдэн мянган хүн хаана юу ямар ажил хийж ирснийг би яаж мэдгий. Тийм ээ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт өнөөдөр хаана хинтэгээ юу хийж байгааг би мэдэхгүй. Мэдэх боломжтой юу? Тэр байтугай одоо чи битүүргийнд ярилцаа сууж байгаа миний үр хүүхэд хаана юу хийж байгааг би мэдэхгүй шүү дээ. Тэ? Тийм биз дээ. Гэхдээ үр хүүхдийнхээ яг юу хийж байгааг нэг үрчлэн мэдэхгүй хүмүүс яаж айлын ихнэр хүүхдийн ээж ч байна уу тийм хүний хүүхэд хаагуура юу ямар замаар дамжаад ямар төвшөнд амьдарч байгааг бид бол мэдэхгүй шүү дээ. А надад бол ажил хийж өгдөг л хүмүүс хэрэгтэй. А тэгээд тэрийг ингээд шашин шүтлгээр би ялах ямар ч боломж байхгүй. Төрийн албаны анкетан дээр шашны тухай асуудал байхгүй. Тийм ээ. А ер нь энэ шүтлгүүд одоо бусад газраас нэвтрэхэд бид хамгаалах ёстой. Зарим нэг нь хаах хэрэгтэй. Үнэхээр хүмүүсийн амьдралд ноцтой охирол учруулсан тийм зүйл байх юм бол хаах л хэрэгтэй шүү дээ. Тэрийг яагаад хууль зүйн ам хийдгүй юм тийм ээ? Хууль зүйн ам л нэх эрх нь өгдөг юм байл шүү дээ. Тэгээ ер нь бол шашин боловсрал хоёр нэг ширээн дээр байхгүй. Байх боломжгүй. Боловсрал бол өөрө шинжлэх ухаан. Ойлгож байна. Шинжлэх ухаан гэдэг чинь юу юм бэ гэхээр нотлогдсон, батлагдсан зүйлийг хүнд заадаг юм. Шашин бол мухар сүсэг. Батлагдсан зүйл тэнд нэгч байхгүй. Нэгч байхгүй. Батлагдсан зүйл нэгч байхгүй. А магадгүй хүмүүс тохиолдсон зүйл олон байж магадгүй тийм ээ. Жишээлбэл одоо тэнгэр эцэг нь буугаад ирдэг ч юм уу тийм бурхан намайг харж үздэг ч юм уу тэр бол тэн нотлохаар байхгүй нэг нотлохгүй. Тэгэхээр боловсрал руу шашин оруулж яана гэдэг бол гүтгэлэг. Гүтгэлэг. Энэ бол гүтгэлэг шүү. Жишээлбэл Сингапурт Икюан ингэж гүтгүүлсэн байдаг. Кристийн шашныг одоо боловсралд оруулла гэж. Тэгээд хашир ямар арга хэмжээ авсан бэ гэхээр энэ бол хүүхэд болгоныг айлглаа. Эцэгэх болгоныг айлглаа. Тэгэхээр бүх хүүхэд бүх эцэгчүүдийнхаа сэтгэл санааны хохирлыг шүүхэд өгсөн байдаг. Хэдэн тэрбум доллар болсон. Нийгмийн сэтгэл зүй ингээ тогтворгүй үл итгэл юмнд итгэхэ болцсон энэ цаг үед бол иймэрхүү хар пиар явдаг юм байна л та. Тэгэхээр дэлхий дээр туршигдсан дээр хар пиар гэдэг юмуд чинь юу байдаг юм бэ гэж харахад шашны асуудал их огцсон байдаг юм байна. Английн ерөнхий сайд байсан хүмүүс тий. Одоо тэр Сингапур, Солонгос бас Японд гэд ингээ газар болгонд ийм одоо ингээл тухайн ус төрчиг унахын тулд шашинтай холбоол балбдаг. Тэгээ хүмүүсийг хүмүүс бол хүүхдтэй хайртай учраас болов хүүхдүүдтэй холбогддог. Тийм юм байдаг юм. Тэгэхээр энэ хар пиарын цаана томоохон санхүүжилт байгаа бах тийм үү? Тийм байж ч л одоо энэ маш хүчтэй одоо ингээд цосоо зайгүй. Мэдхгүй дээ. Монголчууд бид нар бол нэг л зүйлийг ойлгохгүй. Энэ гадныхны шидсэн чулуунд ингээд өөрснөө бутвсраад ажил болохгүй. Тийм. Ер нь эргэлзэж байгаа бол хүүхдийнхээ сургууль дээр очиад үз. Хүүхдийнхээ багштай л уулз. Яам хичээл заахгүй байгаа. Яамнас сургууль дээр ч очисон нэг ч хүн байхгүй. Тийм учраас бол тэр хооронд ямар ч